Арайлах нутаг дэвсгэрийн эрүүл мэндийн байгууллалт нэмэлт санхүүжилт олгох бүрийн эрх бол нийслэлийн сэтгэл дарга байдаг. Энэ бүрийн эрх эрхийн хугацаанд хүрээнд 1 тэрбум төгрөгийн тоног төхөөрөмжийг хавдар судлалын үнсийн төвд одоо шилжүүлэхээр өнөөдөр хүрэлцээ ирээд байна. Тэгэхээр энэ одоо санхүүжилтийн хүрээнд манай хавдар судлалын төвд өөрийнхөө үүгийг бол мэдж байгаа. Энд бол элэг шилжүүлэн суулгах төвийг одоо байгуулж оны эцэс дараа оны эхээр бол хамгийн анхны хаалгаагаа хийх юм бололцоо бүрдэх юм аа гэж үзэж байгаа. Элэг нэгт монголчууд сан үйл ажиллагаагаа 2016 оны 3 сараас эхэлсэн нийгмийн анхаарлын төвд элэгний хавдрын өвчлөлийн талаар элэг шилжүүлэн суулгах шаардлагын талаар мэдээллүүдийг хийж энд бас улс төрчдийг оролцуулж үүний хүрээнд бас амар хэсгэлэн нийслэл эрдийн төлөөлөгчдийн хурлын гишүүн Монгол Ардын намын гишүүн хүн одоо иргэдийн хурлд асуудлыг оруулж тэр бүм төрөй батлуулсан. За энэ батлсан хүрээнд бид бас одоо энэ мөнгөө өнөөдөр засаг дарга гарын үсэг зурж баталгаажуулж тоног төхөөрөмж авахар гэж ярьж байна. Нийт ойролцоо 14 чухал тоног төхөөрөмжөд авна. Эдгээр тоног төхөөрөмжөд нь одоо болцсон унтуулга, эрчим тэмчилгээ, хаглаан үйл хэрэглэлт гэх юм багчаад байгаа. Улсын 1-р төв эмнэлэг дээр одоо өнөөдрийн байдлаар 29 элэг шилжүүлэлт бол хаалга хийсэн гэсэн юм мэдээлэл байдаг. За Монголын үндэсний баг өөрсдөө 5 хүн хаалга хийсэн байгаа. Тун амжилттай явж байгаа. Энд бас бид их туулын баяртай байна.